За, сайн байна уу? Одоо таны алдар нар юм блэ? Сайн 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 сайн. За, байж байгаа. За, за гэхлээр. За. Аюулгүй ангийн төлөөлөн бас манай аюулгүй ангийн соёл урлагийн аюул зүйлтэй золоочууд үг хэллээ. Бидний зочдтой бид нар халуун сан гараад авдаг. Хадаргал илэрхийлье. Баярлалаа. За. За, болж байна уу? Эхлээд тойргоо зэгцлээ. Тэгээд одоо бүгдээрээ нар зүг одоо эрч энергийг өөрсөндөө шингээе. А мөрөө одоо мөрөө хөдөлгөн. Хоёр тал руу зогсоо. Сүү, баруу, сүү. Жилд оролцож байна. А энэ жилийн хувьд гарч ирсэн эренгийн дайчин хараач намаач нартаа бас амжилт хүсээд бас тэрийг болгоод нийлүүлэхгүй гэдэг бас хэлхий. Хумыг бол одоо морины сайнд, эрийн сайнд, шууны сайнд одоо булааж бас өөрийн эд хавыг гайхуулдаг. За, монголчууд бол их Монгол улсын үед, Эдэн Чингис хааны үед бол шонгор шувуу шүтэж дээдлж явах үедээ хүчирхэг байсан. За, ингээд Алдар нар юм блэ? За, сайн байна уу? А намайг Батнагт гэдэг. Монголын шуулах холбоо гişүү. Аа, зөв зөв. Одоо өчигдөр би өөрийг чинь энэ шувуугны үзүүлбэрийг их гайхалтай үзүүлж байгааг харсан л та. Тэгээ өнөөдөр таарсандаа их баяртай байна. А тэгээд шувууныхаа талаар жоохон яриад өгөөч төхөө. За, баярлалаа. А яг өчтийн нисдэг бол эдлэг шонхол байсан. Аа, энэ өөр шувуу юм уу? Энэ ондоо шувуу. Аа, зөв зөв. А эдлэг шонхлын андуугаа тийм олон дахин дайсдаг чанарыг ашиглаж ийм ийм их үзүүлэн тоглолт шоу хийх боломжтой байдаг байхгүй юу? Аа, тэгвэл энэ шувуу маань болохоор А энэ шоу маань Харцаг гэсэн, тий? Тийм, харцаг гэдэг шоу. Оюун шоу. Аа, Яг андуугаа олон дахин дайсдаг биш. Нэг хоёр удаа хүчтэй дайраад тэгэл бас чадахгүй үлдээдэг. Аа, зөв зөв. Тэгэхээр бас ондоо байх нь тий. Ондоо гэсэн. Надад бол хоёулаа адилхан харагдаад. Би чинь нөгөө яг шувууны талаар сайн мэдэхгүй болохоор тий. За за, баярлалаа. За, баярлалаа. Аа, тэгвэл яг нь нэ өгчөөс. За, баяр хүргэцээ. За, сайн байна уу хаа. Аа, таны алдар нэр хэн бэ? Алдар нэр Баян-Үлгийн аймгийн Толбо сүмийн 5 дугаар багийн эр хүн Өрхөн гэдэг хүн байгаамаа. За за, та одоо нац өдөр хэр хэд хүрж байна? Таны шувуу хэд настай вэ? Миний нас чинь 64 хүрч байгаа юм л да. Чуу энэ бүргүүд маань 2 настай. Ер нь хэд хүрэхээр нь тэгээд буцаагаад байгальд нь тавьдаг юм бэ? Бүргүүд маань тэгэл хөвний гартал нэг 5 жил байвал болно. Тэгээ 5 жилийн дараа нэг өргөжлөлд орж эхэлдэг байхгүй юу? Тэгэл байгальд тавьд юм. Тий. Тэр одоо өдөрт одоо хэр хэмжээний хоол өгнө гэсэн үг үү? Нэг айлын 5 хүн амтаа гэхэд тэр мах тэдний өдөр иддэг махын бүргүүд ганцхан бүргүүд л идж байгаа юм л да. Тэгэхээр бүр нэлээд сайн иддэг л гэсэн үг байна тий. Мах сайн иддэг байхгүй юу? Тэгээ нөө тааргалуулны даалвжийн үднүүд унун тэр үед л маш сайн тааргалуулж маш сайн шанартай мах өгөхгүй бол бас болохгүй шүү дээ. За за, баярлалаа танд. За, сайн байна уу. Одоо Бүрхтийн баярын Новоржийн баярын мэнд хүргэе. Сайхан хүмүүс, бүх хүмүүс Новоржийн баяр мэндчлээрээ. Сайхан сэтгэлтэй болно. Аа, Зөв, зөв, баярлалаа. Миний зүгээс танд хэлэхэд одоо бүргэдийн баярыг те өшөө их гоё ийм дэлгэр болоход хувь нэмэр маш томоор оруулж байгаа. Тэгээд маш сайн бүргэд гэж бүргэдчин гэж дуулсан. Тэгээд их баярлж байгаа шүү. За, баярлалаа. My name is Yahya. Okay. And Yeah. how old are you? I'm 22 years old. Oh, 22. Yeah. Oh, okay. And I live in That's awesome. Colombia. How no, how long have you been in Mongolia? In Mongolia, I have been for 4 days. Oh, just 4 days. Oh, Yeah, yeah, okay. 4 days. So you were at the Eagle Festival. This is the second day. So yesterday was very warm. Did you come yesterday? No, Did you it's come? I came Oh, only oh, today. Oh, Yeah, yeah, I okay. didn't Sorry come for here that. yesterday. Okay. Yeah, but what is your favorite like part of the festival? I think my favorite part is to look at the people with the horses Lions and the and the Mongolian eagles. flag. It feels like the ancient Mongolian lifestyle. And the eagles, very very Yeah. interesting. And eagles, right? Okay. Well, thank you. And Энэ 3 60, энэ 30.